Энэнд нь үс санаад YG ингээд худлаа зурглалуудыг Jennie-г энэ талаа бичүүлээ, Jennie-г энийг хүндийг унах гад байна гэсэн. Сэмэтхан уу холон байна. Шинэхэн мэдлэгтэй тавтай морил. Тэгэхээр энэ удаагийн бичлэгээр би та нартаа ер нь бол Blackpink хамтлагийн гишүүдийнхэн сүүлийн үеийн сонирхол хачин болон апдейтийн талаарх мэдээллүүдийг бэлтгэсэн байгаа шүү. Би бичлэгэн дээр их ашиглаж байгаа бүх мэдээллүүдээ англи их сурвалжаас бэлддэг бөгөөд солонгос одуудын нэр болно. Ер нь солонгос хүмүүсийн нэрсийг дандаа англи дуудлагаар нь дуудаад явдаг байгаа шүү. Тэгээд хэрвээ солонгос хэлтэй үзэгчт маань үзэж байгаа юм бол гоё солонгос хэлнийхэн дуудлагыг ин комент хэсэгт үлдээгээрэй. Баярлаа. За ингээд бичлэг рүүгээ орцгоё. Хамгийн ихэнд бол хэдүүлээ Rose-ийнхаа үерхлийн талаар ярихгүй бол болохгүй. Яг нэг 3-4-7 өдрийн өмнө Rose-ийг Astro-гийн Chayeon Woon-тэй үерхэж байгаа гэсэн нэгэн TikTok гарваа. Тэгээ энэ TikTok нь ч маш богино хугацаанд их үзэлтийг авч чадсан. Тэгээ яасан бэ гэдгсэн чинь Yeonwoo болон Rose нарыг 4 жилийн өмнөөс үерхэж эхэлсэн гэдгийг батлсан зургуудыг нь факттай нь хуваалцсан байхгүй. Тэгэхэр бүр яалтчгүй харах юм бол хүнээрээ энэ хоёр үерхэж байгаа юм биш үү гэж бодсон заяо. 2021 онд болохоор манай Yeonwoo болон Rose нар маань нэгэн үзэсгэлэнд очив юм байна. Тэгээд энэхүү үзэсгэлэндх зурга хоорондоо 15 хоногийн хугацаатаагаар өөрсдийнхөө Instagram хаягууд дээр нийтлсэн юм байна. Instagram дээр нөгөө хосууд үргэж явахдаа Lovestagram гэж байдаг байхгүй юу? Өөрөөр хэлбэл тэр хоёр хос нь нөгөө хамттай зураг ахуулаагүйч гэсэн адилхан төстэй юм background дээр адилхан pose аваад постлдог энийг болохоор Lovestagram гэдэг байхгүй юу? Rose болон Yeonwoo нар хоёулаа өөрсдийнхөө Instagram дээр яг адилхан тэм төстэй background дээр ижилхэн pose аваад тэгээ ер нь бол энэ тэнд папрацд өртөгтөө амар хөөрхөн тийм ижил ижил хувцснуудтай байгааг нь одоо тэр TikTok дээр оруулсан гэсэн үг байгаа байхгүй юу. За тэгээ ер нь бол 2021 оноос хойш нэг юм Lovestagram буюу ижил төстэй хувцтай ижил төстэй газруудад төстэй фотозууд авч зурга нийтлсэн юм байна. Тэгээ ер нь бол нэг дор нийтлээгүй хоорондоо нэг хит хит өнгийн зайтай. За дараа нь 2022 онд гэх юм бол энэ хоёр хоёлоо Парисын заврын 7 хоногт оролцсон бөгөөд бас л адилхан ижил төстэй гадруудад ийм төстэй зургуудыг яг ингэж ахуулсан байна. За тэгээд энэ дээр бол бүр илүү нотлох зүйл нь юу юм бэ гэхээр нэгэн ресторан ахуулсан зураг нь байна. Энэ ресторан дээр байгаа зургийг харах юм бол энэ Yeonwoo найзтайгаа сууж байгаа. Тэгээ хажууд нь болохоор бас нэг илүү нэг стакан байгаад байгаа. Цаад найз нь бол өөрийнх нь стакан өөрт нь байгаа заяо. Энд байгаа илүү стакан хинийх вэ гэвэл Rose-ийх гэж ихэнх фэнүүд нь үзэж байгаа. Чирн гэх юм бол Rose бас энэ ресторанд байсан. Тэгээ дээрэс нь яг энэ рестораны арай өөр background-д нь зурга ахуулсныгаа Instagram-д оруулсан баггүй юу? Энийг тохиолдол гэхэд бүр арай агаадтэй. Тэгээ хоёул загварын 7 хоногт оролцсон тэнгүүтээ нэг ресторан. Тэгээ өөр өөр газар сууж байгаа зурга ахуулна гэдэг чинь ягаад ч тохиолдол биш заяо. Энэ хоёрыг бүр жинкнээс үерхэж байгаа гэж бодож байгаа. За тэгээ бас дээрэс нь Yeonwoo болохоор нөгөө нэг Blackpink хамтлаг Coachella-д оролцсон шүү дээ. Тэгсэн чинь тэр Coachella дээр очиж Blackpink хамтлагийг дэмжихээс гадна яг тэгээ after party-нд нь бүр яг очисан байлээ заяо. Тэгээд хайртай хүнийгээ хаан ч исэн тэр газар нь очиод дэмжинэ гэдэг бол айгүй гоё эцтэй тий. Яг энийг тохиолдол гэхэд бүр дараалаад хит хитэн фактууд байгаа гэдэг тий. Бас болоогүй сая 2024 оны ихэр гэхэд энэ хоёр Японд байдаг Team Labs Planets музей дээр очиод мөн л адил тэр музей дээр бүр яг ижилхэн төстэй ийм зургуудыг ахуулсан. Тэгээд хит хитэн оныгийн зайтай. За бодъё л доо. Энэ хоёр ч хоёулаа маш алдартай. Дэлхийн одууд шүү дээ. Тэнгүүд Yeonwoo ингээл төрүүлээ зурга оруулсан байлаа гэж бодоход Rose яг адилхан постгоор өөрийнх нь тэр зургийг оруулна гэдэг чинь альбаар оруулна гэж байх уу? Санаандгүйгээр давхцал маягаар ийм олон ижил зураг оруулна гэж байхгүй бах тий. Бас дээрэс нь энэ Yeonwoo ийм нэг беж өнгийн хүрэм өмссөн байгааз тэгээд мөн л адилхан Rose бас ийм беж өнгийн хүрэмтэй. Хэрвээ энэ зургийн дээрээс нарах юм бол Rose-ийн хажууд энэ беж хөнгийн хүрэм байгаад байгаас гэтэн яг Rose-ийх байж олно л да. Гэхдээ бас Yeonwoo-гийнх байж болно. Тэгээд энэ хоёрын бас нэг юм хөөрхөн селфи байгаа заяо. Тэгээд энэ селфин дээр хэрвээ сайн утсыг харах юм бол утсных нь кейс нь хоёулаа хос. Хос утсны кейс тий. Йоо бүр хөөрхөн байгаа заяо. Тэгээд энэ хоёрын фэнүүд нь болохоор Yeonrose гэж дуудаад байгаа амар хөөрхөн байгаа зүтэй тий. Би болохоор Yeonwoo-г ер нь бол нэг сайн мэдхгүй танихгүй байсан. Тэгсэн чинь хэдэн он дилээд нөгөө tribute гэдэг drama гарсан штэ солонгос юм. Тэгээд энэ дэр чинь Yeonwoo тоглолт юм байлээ штэ. Тэгээд энэ мэтчлэн 2016 он debut эхлээ. Тэгээд My Brilliant Life,
to be continued, hit the top, my ideas can numbery гих мэтчлэнгээр маш олон тийм солонгосын драмуудад тоглосноороо солонгосын үзэгчдээ нэлээд танигдж чадсан юм мундаг залуу юм билээ. Одоо болохоор тансаг зэрэглийн хувцас үнэртэн болон хоолны брэндүүдтэй ингэж хамтарч ажилладаг нүүр царай нь олддог. Тэгээ инстаграм дээр нэг 41 илүү 45 сая орчим дагагчтай яг одоогийн байдлаар. За тэгээ энэ хоёр чинь хоёулаа 27 настай мөлий. Ямар хөөрхөн багаад. Тэгээ блог нэрээ шал худлаа мэдээл яваад байгаа юм билээ. Тэр яасан гэсэн чинь Янву болохоор нөгөө Tribute гэдэг кинон дээр Мөнгө Аён гэдэг энэ жүжигчтэй хамтарч тоглосон байхгүй юу? Тэгээ энэ кинон гарсны дараа энэ хоёрыг үргэж байгаа гэсэн сурхлууд яваад байсан. Гэхдээ хин хинэнч нотлоогүй, хин хинэнч одоо нцаагаагүй. Яг тийм гэсэн хариу бол ерөөсөө өгөөгүй байхгүй юу? Тэгээд яг энэ хоёрын энэ тэнд байгаа юм хосын зургууд бол байхгүй заяо бас дээрээс нь зүгээр киноны эсгүүд байгаа. Тэгээд сүүлийн үеийн мэдээллүүд яагаад байгаа вэ гэхээр оо Янву ингээд Roses болоод Мөнгө Аяноос салчлаа штеп Мөнгө Аяныг хайчлаа. А эсгүүд бол нөгөө нэг Rose Мөнгө Аян болон Cha Yeonwoo нарыг салгачлаа гэсэн юм шал худлаа мэдээллүүд яваад илээ. Тэг би бүр яаж чаягаад Мөнгө Аян болон Yeonwoo нарыг үргэдэг гэсэн мэдээллийг ол шатаагүй заяо. Энэ бол зүгээр худлаа хүмүүсийн бас анхаарал татаж хандалт авах гэсэн юм худлаа мэдээллүүд байж болох юм билээ. Тэгээд дээрэс нь Януас тайзан дээр ингээд өөрөө үзэлгүй үзүүлж чадтаа Роуз гэсэн нэртэй юм цам цөмссөн байсан. Тэгээд энэ нь болохоор сарна гэсэн утгатай сарна байж болно. Эсвэл үнэхээр Роуздээ нууцаар үргэж байгаа гэдгийг батлах зорилгоор ингээд найз охиныхоо нэрийг бичээд энэ хувцсыг өмссөн байж болно. Бас дээрэс нь нэг хитрхийн хоосон цугал гэхэд энэ хоёр бүр арай л олон хос хувцснууд тэгээд адилхан төрлийн боозууд тэгээд хэдийгээр цаг хугацаа нь өөр үе давхарсан ч гэсэн нэг байшаалт ер нь нэгэн төстэй зургууд байгаа учраас ихэнх фэнүүд нь үргэж байгаа гэж бодож байгаа шүү манайхаа. Blackpink хамтлагийн эргэн ирэлтийн тухайд гэх юм бол YG Entertainment-ийн үүсгэн байгуулагч нь YouTube хуудсан дээрээ 2025 оны YG Entertainment-ийн Plan гэсэн нэртэй богино бичлэг оруулсан. Тэр бичлэгэндээ ер нь бол Blackpink хамтлагийн талаар дурдсан. Өөрөөр хэлбэл 2025 онд юу дараа жил Blackpink хамтлаг дэлхийг аялсан тойрон тоглолтоо хийх юм бэлээ. Бас дээрэс нь шин цомог гаргана гэсэн. Гэхдээ яг хизээ аялын тоглолт нь эхлэх юм, хизээ шин цомог нь гарахын гих мишлэн тодорхой он цагийн мэдээллийг бол ерөөсөө зарлаагүй байгаа шүү. Ямар ч лээсэн юм хар зураг байдлаар нь илэрхийлсэн. Өө нэрээ та нар бас нөгөө 21 гэд хамтлагийг мэдэх байх те. Би бас 10 жил байхдаа амар сонсдог байсан бохгүй. Тэгсэн чинь баг юу 10 жил байхдаа сонсдог байсан гэхээр чинь баг 10 жилийн дараа заяо 21 хамтлаг дахиад ингээд эргэн ирэлтэй хийж байгаа юм байна. За тэгээ яг эргэн ирэлт нь яг ямар байхыг бол хилж мэдхгүй те. Ямар ч лээс ихэнх хүмүүс хэлэхдээ бол 21 хамтлагийн орчин үеийн хувилбар бол Blackpink гэж нэрлэдэж штэ. Яагаад гэвэл тухайн үеийн ер нь бол 21 хамтлаг маш тийм шинэлэг, эрч хүчтэй дуунуудаараа нэлээд цохиж гарч ирсэн. Царай зүсэрэ гэхээс илүүдээ ихэвчлэн өөрсдийнхөө уур чадвар, авьяасаас ингэж үүдэж нэлээд алдартай болсон хамтлагуудын донд ордон штэ, тийм ээ. Тэгээд хэдүүлээ ямар ч лээс эргэн ирэлтийн нь бол хүлээж авах нэ. Өө бас дээрэс нь одоо энэ 24 оны 8 сарын 8-нд Blackpink Blackpink хамтлагийн 8 жилийн ой болно. Тэгээ энэ 8 жилийн ойд зориулаад Blackpink хамтлаг Our Area with Blink гэдэг нэртэй фэнүүдийн уулзалт арга хэмжээ зохион байгуулах юм билээ. Тэгээд энэнд болохоор маш тийм цөөхөн фэнүүд нь л юм оролцох боломжтой гэсэн юм товчхон мэдээлэл яваад байсан. Ер нь бараг сүүлийн 1-2 жил фэнүүдтэй холбоотой ямар нэгэн арга хэмжээ зохион байгуулаагүй. Тэгээд энэ бол бараг нэлийн удаан хугацааны дараах анхны юм арга хэмжээ болох нь байна. Ер нь бол Blackpink хамтлагийн Jisoo болон Jennie нараа өөрсдийн айл эдийн жүжигчний карьерээ бол эхлүүлсэн шүү дээ. За харин манай Lisa маань өөрийнх нь жүжигчний карьерийг эхлүүлэхээр болсон байна. За Jennie HBO-тэй хамтарч жүжигчний карьерээ эхлүүлж исэн бол Lisa-ж гэсэн HBO-тэй хамтраад өөрийн жүжигчний карьераа одоо тэр The White Lotus нэртэй тэр цувралын 3 дахь сизонд нь тоглох болсноор эхэлж байгаа юм байна. Тэгээд энэ дээр болохоор яг Lisa гэдэг айдлын тайрсны нэрээрээ биш харин өөрийнх нь жинхэнэ нэр болох Lalisa Manabon гэдэг нэрээрээ бол тоглож байгаа юм байлээ шүү манахан. За тэгээд хэдүүлээ удахгүй яах нь жүжигч нь Lisa-га харах нэ. За дараагийнх нь болохоор Jennie. Би Jennie-гийн нөгөө сүүлд нэг сарын өмнө веб татдаг скандалыг нөө энэ бичлэгээр хуваалцсан шүү дээ. Тэгээ хэрвээ үзээгүй хүмүүс байх юм бол яг юу болсон, яасан хийсэн гэдгийг энэ бичлэгнээс үзээрэй.
За ямар ч хэлсэн веб татдаг скандал болон хүчирхийлэгчтэй хамтарч ажиллаж байгаа гих мэтлэн ер нь бол сүүлийн одоо нэг сар Jenny маш их хейт авсан баггүй интернет орчинд. Тэгсэн чинь хүмүүс надаас яг миний тэр бичлэгний доор Huawei YG Entertainment 3 сэтгүүлч хүслөө Jenny-гийн талаар сөрөг мэдээлэл бичүүлсэн гэсэн үнэн үү гэсэн юм асуултууд яваадсан баггүй. Тэг би нэг хайгаад үзсэн чинь яг тийм нотлсон нотлох баримт бол байхгүй байлээ шүү. Өөрөөр хэлбэл YG Entertainment ингээд сэтгүүлч нар хүслөө Jenny-гийн талаар сөрөг мэдээл бичүүлж байгаа гэсэн бүр ямар ч нотлох баримт байхгүй. А энэ нь болохоор яг нөгөө Jenny сүүлийн үед бүр маш их үзэн ядалт аваад исэн учраас мэдээж хэрэг хайртай айл нь үзэн ядагдаад байгаа учраас олон фэнүүдийн зүгээр таамаглал төдий зүйл юм байлээ. Яг тэгэхээр Jenny ч өөрөө YG Entertainment-ийг гүнж гэсэн цолтой байсан шүү дээ. Ер нь бол нилийн ийм цурхал бол маш ихчтэй явж исэн. Тэгсэн хэдий ч гэсэн яг Jenny нөгөө YG-г хувхэн уран бүтээлчийнхээ хувьд орхиод өөр entertainment-тай гэрээ байгуулсан учраас энэнд нь үс санаад YG ингээд худлаа цурхлуудыг Jenny-гийн талаар бичүүлээ, Jenny-гийн нэр хүндийг унах гад байна гэсэн мэдээлэл төр үнслээд энэ нь бол зүгээр л одоо фэнүүдийн таамаглал төдий юм байлээ шүү. Гэхдээ бас нөгөө нэг маш олон тухайн entertainment-тай тийм маш алдартай байсан голлох уран бүтээлчид ингээд тухайн entertainment-тай орхиод явхад ер нь бол ийм төрлийн цурхлууд гарах тохиолдлууд байдгийн байлээ. Солонгос. За ямар ч лээсэн тэгэхээр энэ сурхал бол худлаа юм байна. Тэгэхээр та нар юу гэж бодож байна? Роуз болон Янвонарыг үэрхдэг гэж бодож байна уу? Бас үэрхдэг байгаасаа гэж бодож байна уу? Би бол энэ хоёрыг хос бол бүр үнэхээр гоё хос болно гэж бодож байгаа. Аа тэгээ дээрэс нь Лизаг бид нэгэл бүжигчний хувьд мундаг бүжигчин гэдгийг нь мэднэ, тэ? Дуучны хувьд мундаг дуучин гэдгийг нь мэднэ. Гэтэе яг ингэ жүжигчин байдлаар нь харна, кинонд ороо дүр бүтээн гэдгээр амар тийм сонир санагдчихад бас нэгэн Лизагийн шин хийг олж харна гэж бодох. Энэ кинонд бүр хурдан гараасаа гэж маш их хүсэж байна. За тэгээд бичлэгээ дуустал нь үзсэн та нартаа маш их баярлалаа. Тэгээд би аль хэдийн 62,000 сабскрайбтай болсон байна. Тэгээд сабскрайб дарсан бүх хүмүүстээ маш их баярлалаа. Хэрвээ та энэ бичлэгийг үзээд сабскрайб дарж амжаагүй байх юм бол яг одоо сабскрайб дараарай. Тэгээд бичлэгтэй мань хамт хэлсэн та нартаа маш их баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяр таа.